Бид аялгаар кино телевизэд орсон үйлдэлтэй. Менчгэ Бекулсын орон ганцхан эрд аялгаар кино телевизэд орсон үйлдэлтэй болохоор барахгүй. Тулгаан төлж туурган кедэрсэн 25 жилийн турш уухлаа. Орчлын үйлдэлээр гол болгож, сэдэрний үйлдэлээр хавсруулж, чинэрлээ Монгол сүгэний эрхлэн олон сайхны чинэрлэг телес өрөө мэтээрэн Монгол төмдэн соёл урлагийн шин дэжаар гэрдэж ирсэн юм аа. Улаан мэчин жилийн цагаана баяр хэрчэр хараагаар Баямгийн Монгол телевизийн урчлагч, найруулагч, суруулжилэг, сэдэрлэгч бүх Монгол телевизч маань бүх Монгол төмдэн цагаан сарын шинэнэгэн гэдэг шоуч ажгараа тавхан таган цагаалхаллаа. Бүх Монгол телевизчдээ нэгэнсэн халуун алих ташин таран өвт навсгая. Өндөр цаг цаг биш цагаан нэгэн шин. Удаах хөө чөөд ирдэглээ чимэн томанго. Удаах маны өгнө цайг нь самнайга гар юула бас гоолж удва. Аа чавасоо чавас. Одоо хот хазри цагаан ихс тем болд ман хайо. А? Хаямган. Уй. Сних дуутай. Кэндэрвэ. Кой сонгоч Басаган да омолхо ягсмагын богнор. Харин харин. Аа. Ода. Хамод өдөрфта. Ойл имшгэн цайг нь савдлаа яваад өдөр шиж дээрвэ. Аа яглавэ яглы. Одын базар газраас юм амнэ гэдэг нэр хаал тавулжлаа. Юм кем бас үнтэй. Харин ода. Ода уулог ч газар тайсан болохна. Улаан Украин саачгад тавтай мис болох уу? Харин. Ээ чамаас. Чадаг хөө өдөр жидэжээ боё. Няны холвар. Я хатга темрэн чигэндэн ажаа сааран келдэн. Ня. Изнэн гэдэнтэн. Ой, одоо баг бүргэл арай л бүзгэж яа. Я юуч цаангаар баг. Ээ. Шаркэ. Мэмой. Ой, ерч хата. Күрэдэвэ, күрэдэв хаалгадар явж дэвэ. Ня шуулсаа гэд. Ня. Ирчэдэж гээ. Йоо, ирчэдэж гэрч. Аадах төвөнд тохол барад. Одох мен кен шал хөвөндөр жадам болхай юу? Ахи дардын нахиулаа чин. Жен. Ой жен. Ой. Бэдэ дэ. Ават мараач юу? Эсэ олгута. Бана заман чин. Хама юу ин чин? Цагаан нуурандаа амдэрж нэвэ. А? Цагаан нуурандаа амдэрж нэвэ. Гар усны дохан баргатайжгээ тасраа болгошулж нэ. Ани дохата гар ус авчих гин чи яглаглаг. Тэргэнээр тэргэн. Аймэд бэ мэд бэ. Иржээд ижиг. Оо ханчаас. Эмгэн цагаан элен гэлчи. Бэлэн бэлэн. Балалаа ээ о гэнэ мэн бай нэлээ. Оо ханчаас гэдэг үү. Оо. Сяасни ло. Кредитсэн санхүүг. Оо ноно. Лала юм wifi оё ва шуучи. Ой сэрна. Цагаажаанаа. Цагаажаанаа. Ухаа тавна. Оо. Цагаатаа. Цангарсгатаа. Аа саняа цагаажаанаа мэндэ утнас тав. Няа гүгнэ. Няа цагаажаа. Мэндэ. Ава тэн цагаажаа. Ава цагаажаа. Уй эн гараа нэвдэм биш. Баран гараа нэг хэдгийн зэ нэвэ? Хэ задан марч мэй гэсэн. Хасан буулгач хаад, игээ байрч хаад. Хан юуста болох уу? Анара гэр. Нэндэ мен сангар уч. Цагаан уусан сайхан болж гэнэ үү? Болж гэнэ. Нэ утнас тав. Яасу. Адай сангар та. Нэндэ мен сангар уч. Гарва гарва. Няс уус хатан ковид. Лао е, удо гэжэгэ шула. Ни гэ ясуй чэн ма? Ярма? Ясуй чэн. Юмгэн дүр заман чэ. Амарын үстэн. Гана баяр бэлгэв шүү гинэ. Бу бэлэг өгөлг. Бу юм гэдэг удаа тунгэрсэх яглаа. Уу мартчихоч. Марийг бата. Одоо бичгэн зээдэн бэлдлээ удаа. Няма. Аа уу биш хаа зэгэ. Уу яа сой чэлэ. Дүрж хөөсөн гинэ наман чэ. Аа вэ изнэгсэн бэлэг болж гинэ. Аа зүт хэл. Уу кэ. Мэн гам нэг жэдэж гинэ. Мэн мэн гинэгэд бэрх муу юм сурж жэдэж гинэ. Оо час бах кэ удаа мэн гинэ. Уу бод аа удаа душ душ дүргэд. Аа зэ. Аа зүгэд. Доктор сайхан шигэр байна. Эний хийдэ тамрадан ёо. Монгол хүн ийг сайхан дээр байгаа нэг юм. Яасуучин. Бол нэг хэрэгсэн бэрчлэх шин. Энэ сайхан уу биш үү? Сайхан амт шигэр дэрчсэн байна. За. Яа шигэр намжаа. Тэнд одоо надаа. Шигэр наркотик. Тэд орж ажиллаадган таа юу? Оо ажил шигэадган талаа. Харин илүү удаан болсоотно. Харин ернэклэйн ажиллаадгаад бүр ирд шиломбер болж яг гişэ. Аа. Амьдхан таны Монгол телевизэн ажиллаадган. Яа цав. Эн телевизэрэг гоохад эмгэнэ өнгөс уух байнда да. Бизнесээ суунадын. Сэтгэсэн. А. Бизнес монгол телевизэн санацсан та. А. Наасна. Эн
Oy kuat mı sinirime? Lan artık oyun oda ya yota. Ha. Oy. Kuat ne kargın iskender yok be. Ha. Patron. Şangangaz yuva Korea oda. Korea gaz yuva döndürsün. Kordesin. Kavatırsın. Ha. Bir indi. Patrondan sağır yok cinde ola. Anne anne anne. Ha. Anne anne. Ne su? Çavu. Ha bol neyin de sıkaracak. Endi yok hasırıda. Ve? Ne anne anne anne. Oy. Ha bol. Ha. Ya ya ya. Ha ya. Anya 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 anya. Болч тоога гэж тэмнэ. Гүрэн синдэ би тууса руураа зоочтон буудал да. Анья анья. Ня. Төдэмш гин төв хэн болсоо да цагаан ногоо мажи. Цагаан ногоо цаг болж нэ цайгаас нууц хатнуу да. Ня. Чам цаг хийчихвэ. Рэ цайгаас нуутна. Наа ажлаадган та. Ажлаадган та одоо манай Монгол хэлсийн хнэ таван хүй тагаас нэ күчрэгчээд одоо 50 хүй толж нэ. Тэгээд өдөрсөгийн хатуу чирмэлгаар одоо жилдэн 400-аас 500 бэл кино тэлсэж горчулна гэдэг нь. Хайм чаас. Бас ерисэн булганда 20 хэдэ дэлгсээр хэлж яана. Харин одын Монгол хэлс асан болон сайхан гараад байхад ийм гинэ үгэн бит өөр тэгээд өвгөл үзээс унаад нь. Сайн юугаар нь өсөв. Адой энэ тандаас цагаан байлгүй. Шар күүхэн гэлэг аваад. Эм үдэвлэн тайлж гэдэг. Шин хөрмөнгөсөө цагаагийн яа. Дэвлэгээ тайжих юм чинь Монгол хүмүүс. Өнгө хөрүүлчээд үй. Сайхан дэвлэнэмсээ, тэгээ сайхан цагаан гэдэг юм байна. Одоох мод өтнөрж хай юу да? Харин. Бас энэ жилээ. Торсын манай Монгол телсээ. Торсын жанд гараад. Бүгдэлкэнэ 148 улсто дамжигдаад нэвтрүүлэх гэж байна. Оо, маань чи. Сайхан юм байна да. Харин. Одоо тийгэл манай телсээ тийгэл яралтай гэж байна ла. Чимэн гадам жадаг нэг нэг жандрэд ийг хөгж гэнэ. Вэ? Одо саган угааны дэлгсгэж гэнэ гэдэг ажил байрандаа мас одоо гатарж гэнэ дээ. Дундур сажаснаар хөрүүлгөөд өгсөн. Цугаар айдл одоо. А буна. Хара цагаалга. Буна. Дундур сагнараа чамд хул болса? А тийм болж гэнэ. А. Аня. Төвкөн бахан төвкөн болш. Дуржо. Чи адам эмэт барам болоо сүүжэнчи? Би гараад нэг Кореагаас гэдэг нэ ажирж. Мамын хэрэгэр би хаан сүү гэдэрсэ. Бас Хөйрөн батлы сүүжих яана. Адам эмэ. Би сүүжс хатна би нэг гараад ирсэ. Мама мама нь явчих. Аа. Чи наач мама гараад ирсэ. Аа? Оо, чавас. Хөрмэж. Энэ үүнд яа. Хаппаа гэж юм. Аа? Цагаан ногоон мол жахна. Яа яа би одоо энэ дэс. Төвхөн суугаад үсгэн амжаад. Халуун таны дэв. Яа яа. Шүүгээс үсэн мох нуулдаг лээ. Кезэд мен ахты ахты эсклэ ажлаасыг гоолч санатна. Юу болж нэгэ хөвсөд ахна. Аа? Кэвдэм. Чуу яг юм ба. Ой. Эхсэ, сан гарав та. Гарав гарав. Ой, чи яас нууда нэрсэн чи? Уласрыжах та тэгэд бахам томш та. Юу, манжи юу? Сөвч манжи күнө нүр баржаад. Юу би? Болж гай. Цагаан нуу амж хэдэм монгол уусдаг та гарна. Сүр болж гоо манжи юу? Чих болж нэ. Амт болж гай. Гараад ирд муу гэдэг Кореагаас гэд нэ ажирч хутлаад байрлуулаад ирсэгээд. Кория мория кэрква сүүжэтнэ. Ой яг хөх гар. Ой, ой кэрч шуурва. Сүүжэтэ. Бахан төвхөн болцгаа. Ой, сангарута. Оо, мы шарк өвөрсгч. Эндэ мэн сангарута. Мэн сангарута. Шарк өв. Яа, цагаалж мэндэ утлаас тоо. Сангарута сэнэрвч. Сайн сайн. Баарсан уу? А, аха сангарута. Ой, мы шарк өв. Сэнэрвч. Самдан. А. Үнрэнгэ дедим бе? Бахан баалгсан гэдэг чи. Цагаан угана цаг болж ахлаа тэгэд дэр такрын маклын таслы өрклэрэн тэгэд хоор төгс балгүй. А, тэрэн зөө одоо Монгол гинэ такрын үлхлоода цаслан засаад байл юм. Наа суугаа цагаан уу. Өдөгөн шарсы яла? Сарна машт нахсахт нэржээ. А чөчөө. Ой. Чөчөө. Ашоо бомбур шоо бомбур. Ой ой чүмө гоман. Ала зэн ахсоор. Эрэг харагдсанаар тэвэрлээ. Саптал сайхан. Харин харин. Хокен хокен хокен. Тэ хокен. Харин голдом болсон нэг нэг санжи. Харин харин. Чөчөөгийн нэг яасыг чаа. Оо хамчаас. Одоод гагн бах гэд мэнг мэнг. Сэсэн юм байна. Ямуу юм дас лөө. Батмара, намта цагаа цэрэг. Энэ зүч улаан уу 500 гэсэн кэржэн үү? Болгоч мэнгийн гэсэн нэг үлчвэ. Болж битэн барьх ёсгүй гэх гинжгэн. Мен хаан гэдэн 4 метрын өрөөс өгсөн үлч. Наа болно, болно. Батмара болно. Тэвх мөрийн асуу. Тэвх суцхат. Цаг нь уцхат. Энэ цагаан угаан болж нэ Германд гийшиг хайгны хоёр санцам хаадэр вэ? Аа, няа няа няа. Нэ хоорон тавчихнэ. Нэ хөвөн суга цаг нь уула. Уул таасан цэвхэн малаарч мэнд байна уу? Аа, цугаар мэнд сайн байна. Шкода энэ жилний үс нургуутаа бахан барахтаа уулаа.
Хэрэв их махан дутчихна. Ээ. Уулгасан сүмэн нургуун тэр садан мэнд гарв уу? Аа, цуур мэнд байна л. Удах манаа натэр нахсхан хөөч. Энэнд ундур хулдаа ишгэ тэгэд өргөс улаа зайлж. Ээ. Манжи. Дахдуу дахо нам дигний ихшаа хөвн. Аа. Удах наадан дөрөн наадан наадас. Унжас мөрөн өрнөн татулчих ба. Яа. Үйл тамтын санж бай. А. Так тут нэг агент сүлдү. А. Ишкен шаард түрээд хөвсн ажилгын үе бод хууржилгаа үйлчи. Хууржилгын өдрөөд АВЖ удаа санаа зовсон суул. Манжи а. Кинэмэгодын шаард утгалаараа күйх нэмч мадрэ гинэм захва. Яглаа яа. Яглавэ. Так тут нарман үзүн. Эрэг сайхны үзүн. Уурха гараад малтаад манж. Бир дүүргөө малтад онгалгаа гайва. Малын белчараа зэгдүүдэд өчөөр. Сагасжам такат явах цогса. Одэнэ. Яглавэ. Уурдас малч малан хулдад. Э газранч хулдат. Э шаар тора суугат. Одо манын утгатай эзэнтэн өөлд эжгэртэн шахчэнэ. Эж хаваасан. Батрай бичгэн цагаан ногоон голчлаа сайн чимэн гоё энэ чин одо. Одо нутг нургнууд юм болсоо сур ямар сайн чимэн байдгаа дэ. Яглавэ. Батмарэ. Чолпол чолполыг юхэдэн читэ үмсэн таган үзэч. Уу чамэ уул бисэ бай эндрэ бэкэ уулдага юнардо чам Бочсыз насын чи кушнда бүлтэр нэ күй коладас гермал болчихын күйнэ теж дүүргэ. Тамир күйкэл хасунд өмөр мед гөгүн чиктэн. Эй. Энэ тахтаснанд хол бир дава те найз нар бас дүүчэнэ. Тама мэ кил чихэрго. Энэ адам аморик тайнд очго хайсан болохна. Тэр малар бас эжгөрөө байгаад багш эс нүдэн байгаад багш. Күй кол гинэтэн. Тэр уул дэсэн гүгт шаар уруусла хамаага түйкөл нэ би хамаагас уу чиний өмөргөнд дуусаад тийм бэр дүүргэсэн гаттайсаа би отаа дүүжэтэн уй тас уужэтэн багт чи хамаагад гож яч удаа мангас хол байраад наа дүүжэнэ би нааштага гаргандаа шүүгээд ийгэ дэмсгэх үнсэ уй ийгэ дэмсгэл яваад очи их сайхан бичгэн күнээр хаарнын көчөө сахнаа чамдсэн наа төвхөн суус хатан ковидэм сарнаа юу яа аа Чаа. Би удаагаад болжнэ. Эн кёд яаж цаптаа манжи. Аня. Арай гэж цагаан нугаа хийж ахлаа. Мен кёд олоо кевсэд дэдик ха? Я болно. Хамтаа суугаад халуутаа нитхэн уулах шүү. Кезэд мен ажил. Эсгэл ахтаа. Эн дээр кёд яаж амжаа гаргыяла? Ямар юм бэ? Эдгээр амжаа гэрнэ. Я. На кёдэм. Дуржас юу болж байна? Одоо ихээр толж наардас хол өрүүлээд. Эцэг машинаа яг үргэлжтэй хөөхөн цагаан. Аа, өөртнийг өнд үхэлсэвдэн. Одоо яаж хийсгэн та? Цагаан ногоон мал энэ чинь. Тэрхлээ яаж автан сагаалаад хамтаа сууж болдгоо юм. Сахан ууж ирсэнээ саад элэгнээс гарсан өрөнтөнд нэг ам Монгол хэлмэт гэж. Эвэр мит найлдварж яад бэлгэн тавнаас мэдсгэвтэн. Ийг төг шигцхан та. 90 цаг Монгол хэлэн санаа сууллаа мэт гэж. Адгсгалаад. Тэх хөөм сургаад. На, явцгаад. Хөөрөө чинь булан дурхлаа явъя. Улан гараа ухаас. Хэрэгсмэ чилгч дэрзээ. Хоол хэрэгч нэ чийдүрг жаадо. Хэрэгчин бэр чилгш. Чиний уршиг болж байна энэ. Чи нэ макер ширго. Чи Монгол төдсөн ажил өдөрсөгөө юмнаш кезэг гэрт уржилч. Тэр нэмэс. Цараг юмсгэ царангдуудаа наад нүгэн. Яг уу. Акелчсэ танд. Би яа дгүй чи нэксард нэг гэрэд хавьжсан баран мөн. Тадын кезэр жисхан та. Чи нэксард нэг өгтөм хана надэрд чи би нэг гарагт нэксам ершэн өдрөлгөн холвай уулж нү. Дахиад яса бэ? Бол нэг хөөдөм төвхөн сууц хатан. Бар гийгэнэс ш тэр. Өмнөд. Экс нэштэн бас зоод өгч ээ. Өрнөөсөө дурч яп самтан нас ханатан бол. Тэгтэн дүрх шүү. Арай гээ сахан нөгөө можохтай чи. Бозяатэ уурандартно чавасо чавасо сагаан болгоо дүүсө эжээс тэр булгын сэтгэл хөдлөлт хоёр кишнээс ихдгээр булгын мэмэй булгын юушивд хамтаа хакая ямар хэрэг болж байна булгын юушивд хамтаа суучны цагаа гэх мөрөж шүү ибас юуш гадас уутуу уурандараад Сайхан өрөнтөн Монгол хэлчих байш. Харин. Хатан шаардсан болж байна. Харин зөө бид наа буруу болж байна ла. Монгол сайхан нэг хэлэд ахна чи ямар сайхан болох аа. Харин. Тэ хэвэрдэн. Ой. Таа би шуухан татна. Авдын архлаа чадах юм дээ. Монгол хэлэд энэ юу? Сайхан ногоон болж ахла. Хамтан нэг даваачтан сайхан сага алдам болж байна чи. Тимээ тим. Тана гэсэн зөө. Ээ жоо хуурсны гэрэн дөрөн бүр сахаад Ягас ууж л боцхан та. Харин. Одоо бид наавэж таа хамтан айлгээ таараа.
Mongol sayın zanışların suğramtan tağan geya. Ya, diya. Ha, tiga. Oy. O da ki, karıçı mutsan haçı sıkartın. Oy, oy. Anne bu kompan nekir çöle tatpa. Çalay keya. Ya, başta. Ya, sana kadar gütmek öğretmem nasıl mutluca, narın tuğluğacı. Ülk Mongolçtu, sana kadar sayın geğet, gerilerini yen kamulun. Sen sayın sana gütmek güsken öv. Gülkay, Gülkay. Çota kazakara demirlik merget elkede yedistan çakaldım o cinden. İga çakan kekhle sayakı bir şey yok evde. Evet. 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 Evet.